Таван агуулах 5 PL систем 2100 хүргэлтийн цэг, Улаанбаатар хот, 21 аймаг. Эдгээр логистикийн цогц шийдлийг таны бизнест санал болгож байна. Монгол улсад жил бүр 200 сая гаруй литр сүү, сүүн бүтээгдэхүүн боловсруулагддаг бөгөөд нэг хүний сүүний хэрэглээ дунджаар 126 литр байдаг. Ийм өндөр хэрэглээтэй зах зээлд бүтээгдэхүүнийг хурдан, найдвартай эцсийн хэрэглэгчдэд хүргэж түгээх нь нэн чухал юм. Харин сүүний зах зээлийн нэг төлөөлөл болсон Эрдэс бодисоор баялаг Мүүний сүүний ундааг Big Pack Group Улаанбаатар хот болон 21 аймгийн 2000 гаруй аж ахуйн нэгжид найдвартай хүргэлт түгээлтээр ханган ажилладаг бөгөөд Мүүний сүүн ундааг эх үйлдвэрээс нь шууд татан авч хадгалж ангилан эцсийн хэрэглэгчдэд хүргэх нь тус брендийн хэрэглэгчдээ өгсөн амлалтыг илүү баталгаажуулж байдаг. Мөн PP бизнес платформын тусламжтайгаар бараа бүтээгдэхүүний үлдэгдэл, борлуулалтын тоо хэмжээ, хүргэлт түгээлтийн мэдээллийг бодит цагийн горимоор хянах боломжийг харилцагчдаа олгодог нь үйл ажиллагааны ил тод байдал, үр ашгийг нэмэгдүүлдэг. Бизнесийн өсөлтийн хурдасгуур Pickpack Group.